За би Амгаланбаатар нарын гишүүдийн санаачилж байгаа хуулийг дэмжиж байгаа юм. Яагаад гэвэл энэ бол үндсэн хуулийнхаа үзэл санааг бид нар яг амьлуулах ажлыг 2014-5 он хүртэл бол хийсэн. Эндээ бол бид нар нэг 20 жилийг зарцуулд юм байлээ. Сүүлийн 10 жил бол яг энэ үзэл санааг нураах ажил хийж байгаа. Бүгдийн дээшээ татдаг, бүгдийн дээрээс томилдог, бүх бодлогыг дээрээ гаргахыг зорддог, эрх мэдлийг төвлөрүүлдэг. Энэ нь өөрөө бол орон нутгийн бие даасан байдлыг үнэхээр байхгүй болгож байгаа. Орон нутаг бие даахгүй бол Монгол улс шиг энэ том газар нутагтай улсад хөгжил дэвшил бол байхгүй. Ирэхгүй. Ялангуяа бүсчилсэн хөгжлийн бодлого явуулахад орон нутгийн бие даасан байдал бол амин чухал гэж судалгаагаар бол харагдаж байгаа юм. Өөрснөө юмаа хийж сураад тэгээд хэрхэн бүсчилж хөгжих вэ гэдэг бодлого тэндээс гарах юм бэл. Дээрээс тулгаж байгаа бүсчилсэн хөгжлийн бодлого бол ерөөсөө алхахгүй юм бэл. Тийм учраас бол энэ дээр ус төржилгүйгээр манай үндсэн хууль бол 6хан бүлэгтэй шүү дээ. Тэгээд 6 бүлгийн бүтэн нэг бүлэг нь энэ нутгийн өөрөө удирдах ёсонд зориулагдаж байгаа. Энийг их хурлын гишүүд их сайн харах хэрэгтэй. Яагаад үндсэн хуулийн бүтэн нэг бүлгийг орон нутгийн бие даасан байдалд өгж гинэ гэдгийг өгсөн бэ гэдгийг. Хууль хяналтын байгууллагын бүтцийг яг орон нутг руу шилжүүлэх зайлшгүй шаардлага үүссэн шүү. Амгаланбаатар нар бол цагдаа болоод тагнуул долгонсон хэлбэртэйгээр тэрийг үлдээж байгаа. Болохгүй. Авах хэрэгтэй. Сүүлийн үеийн нөхцөл байдлыг харахаар тагнуул бол хүмүүсийг зүгээр ингэж мэрэгжил дэвшлүүлдэг газар болгоод байгаа. Тагнуулын албанд хэдэн жил ажиллаад Монгол төрийн бодлогыг бүгдийг нь олж харчаад гараа авчдаг. Авилгалтаа тэмцэх газар хэдэн жил ажиллаад дарга нарын ар өврийг судалж агаад бусад байгууллагын дарга болгоо явчихдаг. Ингэж Монгол төрийн хууль хяналтын маш нарийн газар очиж дадлаг хийгээд бусад салбарыг очиж баздаг нөхцөл байдал бол үндэсний аюулгүй байдалд маш ноцтой эрсдэл авчирж байгаа. Тийм учраас одоо энэ эрх мэдлийг задлах, орон нутгийг бие даалгах дээр бол их хурлын гишүүд ус төржилгүйгээр асуудлыг нь шийдэж өгөөд харин нэмээд цагдаа өгөх хэрэгтэй. Ингэжээж Монгол бол үнэхээр яг үндсэн хуулийнхаа үзэл санаагаар хөгждөг тэр зам дээрээ бол гарна гэсэн ийм зүйл бол их тодорхой харагдаж байгаа. Магадгүй энэ хуулийг дагаад би дахиад байнгын орооны тогтоол гараасаа гэж бодож байгаа. Тагнуулаас албаа хаагчдыг өөр салбар руу сэлгэдгийг зогсоох хэрэгтэй. Тагнуулч бол насан туршдаа тагнуулч байх хэрэгтэй. Монгол төрийг хамгаалдаг хүмүүс байх хэрэгтэй. Авилгалтаа тэмцэх